За хай хэдүүлээ өнөөдөр миний ачааны цуглуулгыг үзэцгээе. Энэ анх аваад аймар хэлбэл цацаагүй дотор аймар аймар их. Тэгээд энэ дотор бас нэг юм байгаа. Би ээжийнхээ гурван бөгжийг хийцэн байгаа байхгүй юу. Тэгээд тэрийг танилцуулъя. Ээжийнхээ гурван танилцуулъя. Хайцхан гоё гоё савлгаатай. Амина бо. Эхлээд Бота. Энэ Аава ирээстэй. Ийм юу Бафиак. Яг уншилбал коммент хэсэг дээр бичээрэй. Зүгээр. Энэ yes а yes алчта yes гэсэн тэмдэгтэй юм байна. Чи зүгээр бай та. Тэргат юм бэ. Дараачих нь яг ягаан гэж цэцэгтэй юм байна. Харуулж чирээ. Энэ жаахан харангуут л харагдаад. За ийм. Зүгээр. Бас энэ ягаан ангийн хоёрын хавчраараас гурван шиг байгаа юм байна. Нэрэ нэг нь энэ за гурав дахь нь би та нарт харуулъя. А эндээс бол хоёр юм уу? А эндээс бас гурав байгаа байна. Юу. Ягаан ангийн гүзэлцэнээс гурав байгаа байна.